자 할렐루야 오늘 들었어 레위 넘어서 함께 소리 지르겠어 봐 레위노민 우리니 얼굴들이게 빛 아짐씩 힘을 인착 어르실의 차가라 레위노미의 우리니 거어 얼굴히게 웃지잖아 레위노민 세대북의 힘을 아룡 요마 레빗 허리두거를 빛 허린 주르거두리 싫어들 에징 인기칠스메가 에징 비 아룡보것 다나릭 비 어느니호 болгох гэж бусад үндэснүүдээс салгасан тул та нар надад ариун байк түн гэчисмэг. Ецэг леви номороо дамжуулаад бидэнд ариун байк түн. Мөн ариун байхын тул ингэ хэрэгтэй хэмээн заавар익 зааж байгаа. 1-р Петрийн 14:16-аар харьхин бод Петрэ левит номыг иш татан атэл ерж байгаа долгор тө хуудуд энэ хобит тахинд хэлбэл та наар би долгортөө хуудуд уужрас ариун бэх хэрэгтэй гэж хэлдэг мэдггүй байх чин танд байгаа танарт байгаа уртын хүсэл тачаалда бү нийцүүл харин та нарыг дуудсан ариун нэгний адил өөрсдийн бүхэл цаан байдалтаа бас ариун бэхтм يون트 아리옹 백퉁 계질슨 비레 저풍 순서에 아리옹 백퉁 계질슨은 누구요마 북힐 잔 배달다 바스 아리옹 백퉁 계질슨 야그리블 비 아리옹 우즈라스 타날 아리옹 백퉁 계치겼슨 요마 계슨 요마 자빗 레비 노믹 서크니 우문 이집트스의 가르스는 겟틀레 노믹 썰슨 슈데 인 노미 함긴 툼 세레븐 요베슨 비 год сэдэв нь юу бэ? Хоёр жилийн гээд хийх болно. 1 дэвтэрт нь дээгүр өнгөрөх баяр юм. Дээгүр өнгөрөх баяр маань бидэнд юу ерж байга билээ? Есүсийн чусаараа аврагдах. Хоёр дахь нь Синай оултэри бэлсэн амлалт. Энэ амлалтын чусан амлалт шүү дээ. Юу гэсвükөө? Аврагдсан хүмүүс их хэн амьдар хэрэгтэй вэ? Талдара ерж байга зүйл юм а. Энийн 10 хуй дээр бичгдсэн шүү дээ. 10 хуй гэх юм бол ямар нэгэн хуйлыг ярьж байгаа биш. Бурхааны оюун ухааны, бурхааны хүсэл сэтгэлийг илэрхийлдэг. Энэ 10 хуйуутрэ юу байсан бിലэ? 1-р нь хайр байсан. 2-т нь бурхааныг хайрлах хайр. 2-р тугаарт нь хоршиг хайрлах хайр шүү дээ. Тийм учраас 10 хуй гэх юм бол бурхааны хайр юм а. За дараа Синай олтейдэ амталт хийгээд ерсин зүйл маань сая ерсин 10 хойл дараагийн зүйл маань ариун майхан бисэн байгаагүй юу ариун майхан нь юг ерж байгаа вүлээ бурханд те хамтран өмдрэх бурханд те хамт явх тахиныл бол ариунаара амдрэх зүйл тухай ерсэн байгаа за игипет дэс гарсан нь гэтэл нуумар дамжуулаад тэгүр өнгөр байр цосар аврахдах Есүс ин чусаар аврагддаг зүйлийн тухай сурсан бөгөөд хоёрдугаард нь хишнаи өул дээрээ эзэн илчилсэн амлалтыг өгсөн цуссан амлалт Есүс Христийн чусаар аврагдсан бид арван хувийн дааг уу Бурханыг хайрлан хөрсийг хайртлан эмдэр хэрэгтэй бөгөөд Ариун Майхан дунд эмдэр хэрэгтэй тахиныл бол эзэн Бурхан гэдэг Ариунара хамттай эмдэр хэрэгтэй гэж сурсан байна. За тэгээд Левинум дээрээ юуд байрч байгаа бэ? Арион харэ эмдэрхийн төлөө бид яг хэрэгтэй вэ гэсэн зүйлийн тухай ярьж байна. За тийм учраас леви номороо дамжуулаад бид арион бедалыг эжимших болно. Хэрхэн арион болох вэ? Талаараа сурч, мэтэж, териг хэрэгжүүлээд бид арион бедалыг, бурханы арион бедалыг бид эжимших боломжтой юм а. За тийм учраас леви номик хоёр хэсэг рүү хавах болно агола긴다고 하릇 힘볼 1dvr бүлэгээс 10 дугаар бүлэг хүртэл та хилтийн тухай ярдэг дараа 11-ээс 27 хүртэл унших юм бол цэвэр ар юм хойлийн тухай яэрж байгаа за энэ нь ямар утга төвэ би яэрж өгнө за леви놈 ин гол сер бүгэ химбол ар юм гэж яерсэн бага тэг химбол бид ар юнара эмдэр хэрэгтэй шүү дээ тэг химбол ар юнара эмдэрэн гэж ямар утга төвэ 테링 미디히 히렉데. 테링 미디히의 토레 비드 이브리 힐레레 아리온 게슨 우기 오르드 히렉데 벌자 갖고유. 이브리 힐레레 아리온 게슨 우근 카도시겠지. 힐득. 카도시 게슨 우근 살가흐 게슨 우트끄대요마. 팀 우줄라서 아리우나라 에임드른 게슨 우근 율튼초서 살가흐 주이득 이르지바가. 율튼초서 살가챳 아리우나라 에임드르나 율튼초스 Тосгаарлаад Ариунаар эмдэрнэ гэсэн үг нь ямар утгатай вэ? Пур юртынчс хэлдэц. Ганчара агон дээр эмдэр хэрэгтэй. Эсвэл нэг хүн чи эмдэр тггүй аралт эмдэр хэрэгтэй гэсэн үг үгүй юма. Эцэг Есүс юрэс тигийч ирээгүй. Та нар бүл энэ хөрөвөгийн гэрэл гэж ирсэн шүү дээ. Эн гэрэл харанхуй донд бээснара гэрэлийн үн чиний илэрхийлж чаддаг гэрэл гэлсэн оршин хуйн утга учиртэ болж байгаа байхгүй юу бит ертөнцөөс салхах ч юм уу бүр гараад ариунара эмдэрна тосгаард та канчара ариунара эмдэрнэ гэсэн үг энэ гадөөс их гэсэн үг юу ертөнц донт донт эмдэрч байгаа хэрнээ ертөнцт эмдэрэнгээ хэрхэн ариунара эмдэрч чадх юм бэ 하리율튼 타킬리마 이브리 힐레레 고로반 게스 우빠가 인인 어르글 게스 우크이마 아랍 힐레레에 이르킴볼 쿠르반 게질득 이슬람 얼스노트데 하르킴볼 쿠르반 게슨 파이란베 갖고여 흔익 가라가 타킬 어르그득 파이란베 갖고여 디에모츠레스 인 타킬 어르그크 줄만 이브리 힐레레 고로반 아랍 힐레레 쿠르반데 할팟티요마 타킨 힐레볼 어르글리 에쩨트 어르그득 өргөлийг эжинд өргөх ин тоол эзэн ямар өргөлийг өргөөрэгэж хэлсэн бില тэрний бие тийх хэрэгтэй амтныг өргөөрэгэж хэлсэн тэр эмтний гаргаад цусыг гаргаад эзэнт өргөөрэгэж хэлсэн байга энэ өргөлийн тухай таклийн тухай леви нэгдүгээр бүлгээс 10 дахь бүлгээ хүртэл ярьж байгаа энэ өргөлөөр дамжуулаад таклаар дамжуулаад фит арын болго боломжтой юм а им харанхуй ертөнцтэй эмдэрч байгаа ч гэсэн ийм өргөлөөр дамжуулаад, тахилаараа дамжуулаад, курбанаараа дамжуулаад бид арюнаараа эмдрэх боломжтой юм. Тийм учраас нэгээс 10 хүртэл өргөллийн тухай, тахилын тухай бид хамт сурах болно. Тара 11 бүлэгээс 21 дүгээр бүлэг дээр харъх юм бол леви номын 21 дүгээр хэсэг. Цэвэр арюн зүелийн тухай ярдэг. Цэвэр арюн зүелийн талаараа эхний бүрхэн хуудаараа заавар иг өгдөг. Махан бие. Махан бие хэрхэн цэвэр Ариун эмдэрхвэ тэр тухай ярдэг нийгэм дотрын хэрхэн чэвэр ариун эмдэрхвэ тэр тухай ярдэг Эзэн бурхан биднээс хүс цага жүйлман цэвгэн сүнсний ариун бедал биш юма Митжээд сүнсээр ариун бэ хийгдэх харна Эзэн юг хүс цага билээ махан биерч сэтгэлэрч чэвэр ариун эрүүл бэ хийг хүчж байгаа байхгүй Тийм учраас бид балансд бэ хийх хэрэгтэй зөвхөн сүсний ариун байдал илч хуваалцлан ирэх болохгүй махан бийн ариун байдал чи чухал хэ гэдэг. Сүс боёо махан бий саргах энэ эцний хүсэл биш юм а. Тэм учраас бид өөрийн махан бий чивэр болгох хэрэгтэй. Бидний эмлэрж байгаа орчмиг чивэр ариун болгох хэрэгтэй. Заван болгож болохгүй. Имич짓 гэдэг чивэр болгох хэрэгтэй гэсэн үг юм а. Чэрмд хүмүүс бурхаар өөргөдөг хүмүүс алдаа хийдэг тэрний үеиг хэрэ сүнсний тал ил чухал гэж боддаг үгүй юма бидний махан бие бидний орчим бидний харилцаа бүх зүйл чивэр ар юм бэ хэрэгт юма энэ нь бурханы хүсэл шуудэ тийм учраас левит 11:27 11-эсэ 27-аар бүлэглэх үед чивэр ар юм хуулийн тухай эзэн ярьж байгаа юма за тэгэх юм бол дахиад тахил талар ирж үүцээ хэрхэн тахилыг өргөх хэрэгтэй тахил өргөх интүүлд ямар зүйл хэрэгтэй вэ ариун газраар өрөхний өмнө тахилын ширээ гэж байгаа усны сав гэж байгаа за활 дери даох хэрэгтэй өнгөрөх хэрэгтэй тэгэх юм бол тахил дэний ширээ боيو усны сав үг ийлэр хийх хэрэгтэй ба бүхэнд би хоёрыг ирэх гээхгүйсч байна нэгдүгээртэн өргөл юм а. Тахилны ширээ дээр өргөллийг өргөдөг. Энэ өргөсөн аарын амтныг өргөх хэрэгтэй. Хөм гемжемгийн амтныг өргөх хэрэгтэй. Тахир тото амтныг өргөч болохгүй. Гемжемтэй амтныг өргөч болохгүй. Мөн тэр эмтнийг зүгээр өргөч болохгүй. Тэр их цаваал зүсээ. Оо гаргаа. Цусыг толгоёйг аваад цусыг гаргах хэрэгтэй гэсэн ийнин шинэг ярьж байгаа үлээ перини төлөө ариун өргөл болоод гемзингүй өргөл болоод цахам маягийн дэрэ чөвлөгтөн чус бидний төлөө чус урсэн Есүс Христийг илэрхийлж байгаа юма. За ариун өргөл Есүс Христ ийний нэгдвэрж үйл юма. Борид тугаарч үйлэнд юу вэ гэхээр өргөлийг өргж байга тахилыг өргж байга бидний чүп сетигэл чухал юма. Тахийн хэлбэл би бол гэмтээ хүн шүү дээ. Энд тахил байхгүй юм бод би арийн болж чадахгүй гэсэн зуб сити гэж юм а. Тийм учраас бид өдр бүр би гэмтээ хүн шүү. Би гэмтээ хүн байга. Би гэмшиг хирэхтэй. Би уучлагдах хирэхтэй. Есүсийн тусара би уучлагдсан гэсэн ийм оолголт би хирэхдэ юм а. Би гэмтээ хүн гэсэн оолголт би хиймбол бардан болж чадахгүй шүү дээ. Хин нэг нэг хамаагүй боруудга чадахгүй байга. Яг л үгүй би ч гэсэн атил гэмтэй хүн уучраа. За дараа тав нь тахилын тухай та бүхэнд ярьж өгөх хэрэг үзж байна. Энийн левином дээрэ гарч байгаа яс шиг ярих боломжтой. Тийм учраас та нарыг энэ оршил сурах чадд. Тав нь тахилын тухай та нарыг мэдээ хэрэгтэй. 3-р нь шалтаалт талчил юм а. 2-р сугаарт нь итэнг өргөл. 3-р тугаарт нь эвэн тахил зөвдүгэртэн нүгэллийн тахил тааптахын дөхэн төлвэрийн тахил юма дараа нэгдүгээр бүлэг дээрээ сурахдаа та энэ талаар илүү сайн сурах болно ийм таванхан тайтл маань утаг учрат ёома төвцэн ярих юм бол шатад тахил гэх юм бол бүхний шатаагаад эжэнт өргөтөг хамгийн чухал хамгийн өндөрлөг тахил шүү дээ бидний эмдэрлийг эчэмд зөв юулдна өргөдөн гэсэн хи тахил юм а. Хөрөдгaard нь идээн өргөл юм а. Энийн эцний төлөө хүмүүсийн төлөө үйлчлэх тахил өргөл шүү дээ. Идээн өргөдлийг дахин хэлбэл нунтаг эцэгт өргөж чааггүй. Гордлын нунтаг. Тийм учраас энийг ингээ хөдлөх юм бол ямар ч чимээ гаргаж болохгүй. Үйлчлэхдээ өөрийн нэрийг үгүйс гэх хэрэгтэй гэсэн үг юм а. Би хийсэн гэсэн аолголт байхгүй э. Бэх юсгүй гэсэн үг. Груптгаар тахил нь маань эвийн тахил юм аа. Эвийн тахил гэх юм бол эцэн бурхан гэдэг хүмүүстэй эвтэвэх тахил юм аа. Яг уучираас эвийн тахил нь онцгой зүйлийн маань юу вэ гэх хэрэгэ? Црим хисег эмтний карага црим хисег эцэн бурхан дөрөгдөг. Мөн црим хисегийг тайлж наардаг өгдөг. Бас үлдсэн зүйлийг тахил өргөсөн хэрэг хүн эмждэг, ийддэг. Тэгэд бүгдэрэг хамтдаа ийдэнгэсүг порханте тахилчтээ өргөл өргөж байгаа хүмүүс энэ груп хамтда нэг болоод хамтда идээд эсэнтэ тахилыг өргөнөө гэсэн үг шүү дээ. Сонгир төвөөр ажилт те юм. За дөрөвдг нь дүгэллийн тахил юм а. Өөрө гэмтгийг ухаарлаад өөр гэмдгэл манд уучлалт ахихын төлөө өргөдөг тахил шүү дээ. Энийн Есүс Христдin загамай амсэх жийлгэд хийх фо хамгийн сурт тавтах үргэлгийг хэмбэл дөхн төлбөрийн тахил юм. Энийн бурханд эсвэл хүмүүст да өгөх хэрэгтэй харьны өгөөгөө. Эсвэл бурханы ямар нэгэн бурханы эсвэл хүмүүсийн материальч зүйлдэр хөхирл харуулсан үед энийг нөхөн төлөх тахил юм. Тийм учраас ямар нэгэн зүйлдэр хөхирл Харуулсан бол мэдээж тэр зүйлийг төлөх хэрэгтэй. Мөн түүнээсээ тауны 1-ыг тахин хэлбэл 25 нуубыг. 25 нуубыг нэмж дөхн төлөх хэрэгтэй гэсэн үг юм аа. Ямар нэгэн гомдол байхгүй болхийн төлөө инги их юстэйгэр ээж хэлсэн шүүд. За өнөөдөр леви номин оршил талаараа сурах чаг юм аа. Леви номин оршил Левиномын юуны байралгийг бид хамт сурсан байна. Сурсан зүйлийг товчхон дахин эргэхийг хүсэж байна. Бурхан бид Ариунара эмдэрхийг үздэг. Сүнсэри Ариунара эмдэрхий мөн махан биерийн чивэр Ариунара эмдэрхийг хүсдэг. Тийм учраас тавн дахилыг бидэнд өгшөрдсөн байна. Мөн Ариун çevэр хойлоодыг бидэнд өгсөн шүү дээ. Бид Ариунара эмдэрхийг Эч нэ өмн ариун ариун нар эмдэр хэрэгтэй бөгөөд хүмүүсийн өмн мон хам алны өмн хүмүүсийн өмн мон хамт алт нэмэн нийгмийн өмн ариун цэвэр бие хэрэгтэй гэсэн үг юма. Босд хүнт хөхрөл харуулж болохгүй гэсэн үг юма. Бибинийг хайрлах хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Сүнсэр ариун болохын төлөө бид яа хэрэгтэй вэ? Харанхуй юутончтээ эмдэр цаг цаг гэсэн бид өдр бүр тахил орг өмдөрх юм бол бид ариун болох болно гэсэн үг юм а. ертөнцөс цогтч хэрэггүй. Бид ертөнцийн дунд өргөллөөр намжуулаад, тахиллаараа намжуулаад, хүн дэ тэгэлээр намжуулаад, гэрэл химэн амьдрах ботомжтой. Тэм учраас ичинг мун Есүс ариун сүнстэй хамт өтөр бүр хүн дэ тэгэл ба Магдалиг өргөх болтугай, залбирах болтугай, Магдах болтугай ичний ууг оншиг португа туханхлах португа тэгхийн бод бурхан ариун байгаш шиг бидний бүх зүйл ариун болох боломжтой юм хайрт хүмүүс энэ леви номерөөр намжуулаад таны дотор ариун байраа би болох болтугай ээзин есүс нислээр юрожмэ